Сайн уу? Би үсээ засах чинь тэгээд PC хаалгах. Манай хүргэж авсан дүүгийн маань төрсөн өдөр болох баа. Хажууд ээж маань уцаар ярьж байгаа юм. Хэрвээ ядаж 100 subscribe хүрвэл ээжигээ царайг харуулъя. 100 subscribe хүрвэл. Гооч 100 subscribe л хүрвэл ээжийнхаа царайг л харуул. 1000 subscribe, үгүй, 10,000 subscribe хүрвэл аавынхаа царайг харуулъя. За юу. Хараа like subscribe дараарай. Тэгвэл өөр өөр хөгжилтэй юм тавиа. Гаргана. Эсвэл comment дээр юу гаргах хэлээрээ. Эсвэл өөргөө тоглосон тоглоомын бичлэгийг гаргах. Нэрийн Дайо гэдэг үнтэй Монголд зарагдж байгаа. Бас их хятадд.